2 Sekunden. Өдөртөө би жолооч нэвтрүүлэг маань хоёр дахь болонгаараа өргөсөн та бүхэндээ хүрч байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочин Бабар эхний даалгарыг амжилттай гүйцэтгээд сүүлийн нэг ганц нэг хоёр үйлдэлээр баг зэрэг бодлоо тийм ээ хоёлоо. Ерөнхийдөө буруу ойлгогдсон байсан тийм ээ. Гэхдээ ерөнхийдөө даалгарыг маш сайн ойлгож байсан. Эхний 5-6 үйлдэлийг бол амжилттай сайнсан багаа. За одоо харин хоёр дахь даалгаврыг дорооны үйлдэл хийнэ гэж хэлсэн багаа. Тэгэхээр дорооны үйлдэлийг бол манай нэвтрүүлэгтээ хамтан ажилладаг хобби центр дээр худалдаалагддаг. Алсын удирдлагатай энэ машинаар хийнэ. За тэгэхээр том тэрэг ер нь барьж байгаагүй дандаа ихвчлэн жижиг тэрэг болж байна. Одоо том тэрэг барих нь шүү дээ ойлоо. Харин тэхэн байна. За том тэрэгний хувьд бол мэдээж хэрэг яг бодит авто машинтай агаар нэг, жолоодлого нэг гэж хэлж болно. Хамгийн гол нь хөл оролцохгүйгээр л гараараа бүх зүйлийг хийх гэсэн. А бусдаар бол яг ижилхэн одоо уур чадвар тийм ээ. Хаашин дараа л яаж хөрхөж хийдэг юм. Чиргүүлтэй авто машин бас нилээд хөгжсөн шүү дээ. Өмнө нь ер нь чиргүүлтэй авто машин жолоодж байгааг бах тийм ээ. Үгүй үгүй жолоодж байгаагүй. Би нөгөө прого машин л том тэрэгнээс ер нь прого машин л барьж ирсэн. Хөдөө нөгөө айлын дагуул дээр явбал цаая жолооч нараа яг ядраад амлэхээр эсминд нь явдаг байсан. За одоо хоёр даалгавар гэж байгаа тийм ээ хоёр үйлдэл хийнэ гэж байгаа. Эхний үйлдэл бол маш амархан ердөө тог шүлжин. Урашаага тог шүлжээ явлаа эргээ эргэтэй ухраагаар ирнэ. Ухраагаар шүлжих гээд хоёул оролт дий тийм ээ. Аа тэгээд түнэлэр орно. Чигээрээ ухраад гарчих гэсэн тааштай тийм ээ. Ердөө энэ хоёр үйлдэл хийх. За за. Эхэлхөө. Эхлэе эхлэе. За. За амжилт хүсье. Тэр хоёул давхар үзэгчтэй бас уран бүтээлийн талаар мэдээлэл өгөө л да тийм ээ. Үйлдэл хийнгээ. Юурын одоо хикхоп холбоо маань удахгүй үйл ажиллагаагаа одоо эхлүүлэх гэж байгаа. Тэгээд ерөнхийдөө нэг 2 жил бол бид нэг амарсан. Одоо ер нь бас шинэ хамтлаг дууштай бэлдэх ер нь тэгэл хийх ажлууд маш их байгаа. Бабрыг түрүү хэлжсэн л да. 97 онд жолоо төгсчихсэн. Жолоо төгснөөс хойш нэгч дороомыг хийгээгүй гэжсэн тий. Тэр энэ яг дороом дээр бодит амьдрал дээр шалгалтаа өгч байгаа хамгийн хэцүү үйл нь ямар үйл хэлсэн дороом. Тэр нөө гараж руу гурж орох байдсан шүү дээ. Тэр их хэцүү байсан. 45 90 градус уу? 90 градус. 90 градус нь тий. Тий. Гэхдээ би анхныхаа явгаараа л төгсчихсэн. Өөрөө салбооны талаар үзэжтэй мэдээлэл өгөл тийм ээ. Ер нь одоо тэгээд шинэ хамтлаг дуучид бид нар ер нь бэлдэн гарганаа. Ер нь цааш дуран бүтээлээ хийнэ. Шумаха. Шалаанц мантгын нөгөө чиргүүлт авто машин ухрахартаа нөгөө эсрэг даардаг гэдэг ч юм уу тийм. Энэ талаар бас юу багш байх тийм ухрахаар. Тэгээ урагшаага баг зэрэг бол засч болно ойлаа. Амиг болно. Урагшаа шиг засч болно. Тэгээд тугаа мөрөхгүйгээр л энэ тогнуудаас гараад ирэх зүг нь болно шүү дээ тийм ээ. Тэгээд түрүү ихний даалгаврыг гүйцэтгэж байхад ойлаа ярилцчихсэн л да. Өвөл цагаан сараар нэг сонсорг байдлаар осол хийжээсэй гэдэг. Ер нь өвлийн зам дээр ер нь жолооч нар юуг анхаарал бас зүгээр яг 10 хэдэн жил машин мэрсэн үед магадгүй шинэхэн жолооч нартай ойлгоо зөв хийлэг тий. Өвлийн цагт булгаа ихтэй. Өвлийн цагт булгаа ихтэй үед нөгөө манайхан чинь шууд тоором зэгшигчдэг. Миний хувьд бол би араагаа шууд хөндрүүлээ тоором зэ авч ишгэл ер нь 2-3 удаач тийм юмнаас холдож ослол мутарч ирсэн л да. Магадгүй автомат коробтой машин байвал яг бол. Автомат коробтой машиныг бас шууд ээлрүүнд татчихсан шүү дээ хамгийн хүндрүүнд. Тэгээд би яг тухай тэгээд бүр дарсаар байгаа л орцсон. Тэгээд миний буруу байсан. Тэгэл нөгөө машиныхаа хохирлыг барагдуулаад өөрөө ч гэсэн бас хохироод төлчихсөн. Тэр вафри хоббины талаар ойлаа ярилцсан л да. Магадгүй нэг хобби нь бол автомашин бол ойлгомжтой юм тий. Миний ер нь нэг хобби бол арх цуглуулах. Би өөрөө нэг арх урддаг болохоор жижигхэн сүнэрийн архнууд цуглуулах дуртай. Жижиг сүнэрийн архнуудыг цуглуулдаг. Наад одоо миний цуглуулганд нэг 50 хэдэн арх байдгийг Монгол гадаад өдр нээсэн. Тэр нь архийг эдэний дээл гэдэг утгаараа ер нь цуглуулдаг та. Энэ төрлийн цуглуулга байдгүй тийм үү? Байхгүй одоо нөө компьютер хамтлагийн дуучин болд. Ийм машин цуглуулдаг байлээ. Зурагтаар нэг гэрээхээ юу нэг гарч ирсэн тэгээд маш гоё юм байлаа тэгээд бас ер нэг жоохон юу болохоор цоглуулъя гэж бодож байгаа шүү дээ. Шумахагийн винт.
Michael Schumacher ist Weltmeister. Я том тэрэгж болоод ямар байв? Аа, ер нь хэцүү юм байна чи. Ухрахтай айгуу тийм эвгүй юм байна. Тэгээд ер нь том тэрэгний жолооч нар бас нөгөө англил мангил ондоо байдаг нь ч бас ондоо юм байна те. Тэгээд бас ингээд удирдлагтай машин барихад ер нь бас гоё юм байна. Тэгээд ямар ч сан танаа нэвтрүүлгийн хамт олонд цааштай ажлын өндөр амжилт хүсье. Намаагаас энэ хүү сайхан нэвтрүүлэгт өрж оролцсон баярлалаа. Тэгээд таа бүхэн цааштай бас олон сайхан нэвтрүүлэг хийж үзэгч болныг хөгтөл болгож байгаараа тэгэл Монголын залуучуудын чөлөө цаг эзүү болсон хөрвүүлэхтэй гой гой нэвтрүүлгүүдийг хийцэтгээрээ. Өнөөдөр бас Монголд бас залуучуудын чөлөө цаг эзүү болсон хөрвүүлэх газар нэг шигч байхгүй байгаа. Тэгээ одоо энэ машины дэлгүүрийн газараас одоо залуучууд маань машин худалдаж аваа сайхан ингээд одоо 100-ны дэлгэр агаараар цагаар ингээд сайхан тоглоо явж байвал ер нь зүгээр юм байна гэж хэлмээр байна. За баярлаа. Тэгэхээр манай нэвтрүүлэгтээ хобби центр хамтран ажиллахаас гадна мастер судлын бүрээс бас хамтран ажилладаг байгаа. Тэгэхээр бид нэвтрүүлэгтээ оролцож байгаа зочныгаа болон заацтай жолооч бид сонгож нэлээд гоцоод бүрээсчлэх хайныг явуулаад байгаа л да. Тэгэхээр манай нэвтрүүлэгт оролцож байгаа өнөөдрийнхэн зочныг бид бас мастер судлын бүрээс таны авто машины судлын бүрээсээр мэлэх юм аа. Хоёул хамтдаа ингэж мастер судлын бүрээс явах уу? За. Өдөртөө нэвтрүүлэг үргэлжлээд бид Master Судлын бүрээс компани дээр хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочин байна. Одоо Master Судлын бүрээс дээрс хүмүүсээ бүрээсээ сонгочлоо. Тэр хоёлаа бүрээсийнхээ эрхийг өнөөдрийнхэн зочиндаа гартуулъя тийм ээ. За ингээд манай Master Судлын компани TV-ийн бизнес бүтээлтэй хамтран ажилладаг байгаа. Тэгээд азтай жолооч, азтай жолоочтой автомашинд 100 суудлын бүрээс хийж өгдөг байгаа. Тэг ингээд өнөөдөр нь азтай шинд автомашинд суудлын бүрээс тааж байна. Баярлалаа. Тэгээд Master Судлын бүрээс хамт болно да. Ажлын өндөр амжилттай цаашаа одоо Монголынхаа бүх сайхан машинуудыг сайхан бүтээлгээ хийж үйлчлээрэй гэдэг ерөөлийг төвшүүлж байна. Тэгээд та бүхний цаашдаа амжилт өндөр амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Тэгээ одоо зөвлөм жулам гэж хэлэхэд юу байна л да? Одоо нэг хүүтрэнгүүд нь монголчууд гинт таарчдаг шүү дээ. За одоо миний машин хөлдчлөө байл бүтээлгийн миний хийж өгн машин ерөөс Монгол Улаанбаатарт зогсоол байдаг байхгүй юу? Ховхорхон машины гараж. Тэгэхээр хүмүүс хамтчилгээд ерөөсө суудлын бүтээ өрөөс жоо бүтээлгийн эртхэсийг нэг нэг захиалж явахгүй бол гинт ингээ хүүдэрчэр өдөрт 20-30-аар дарагдчихаг нэг хүмүүс нь өнөөдөр заавууч аавна. Тэгэхээр тийм ачаал юм боломж манахс хомс байдгийн шүү гэж хэлий. Эртхэсийг ингээ баг багаар ингээ захиалж гараа хүүдэрээс юм тий. Цаг юмыг дандаа цагийн тулгаж хийх дуртай болсон байх. Цагаан цаа наад болонгууд бас наан одоо бас гоё. Эртхэн захиалга өгчих юм бол амар тий. Бас хийнийхээ ажлыг хүндлээд энд бас гоё гоё бүтээлгэнүүд байна л да. Я их юм жолооч нартаа дулаан гараж хөөж машины жолооч нартаа ирээд сайхан одоо нэг сар тавихал мөнгөөрөө сайхан машина бүтэн жил одоо ингээд яах юм бэ шүү гэдгийг бас нэг их юм жолооч нартаа андж хэлье. Хүн бас өвдлийн суудлын бүрээсээ гэж сонголт бол нэлээдгүй байгаа штэ. Манай өнөөдрийн зочны хувьд бас өвдлийн дулаахан мэдрэмжийг төрүүлэхээр бүрээс сонгосон байгаа. Ямар ч байсан тэгээд маш гоё бүрээс сонголоо. Тэгээд миний машинд сууж үзэх хүмүүсүүд үзэнэстэй суугаад айгүй гоё дулаахан. За баярлалаа. Тэгэхээр манай нэвтрүүлэгтээ Master Судлын бүрээс компани хамтран ажилладаг ба мөн манай нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Forward Motors компани ажилладаг. Тэгэхээр танд манай нэвтрүүлгийн ивент тэтгэгч болох Forward Motors компани гарын мэлгий бас танд гардуулъя. Тэгээд бидний урилгыг бүлээн авч нэвтрүүлэгт оролцсон танд баярлалаа. Таны цаашдын уран бүтээлийн өндөр амжилтыг хүсэн ирээж мөн таны алтан шар зам үлзэгтэй болтугай гэж хүсэж ирээж байна. Баярлалаа. Тэгээд бүх жолооч нартай алтан шар зам бас үлдээтэй байх болтугай. Тэгээд үйл болж сайхан мөргөлдөнгөө бид Вьетнамуудыг мөнгөтэй болгомооргүй шүү. Битийн мөргөлдөрөө гэж ярьёо. За баярлалаа. Одоо харин эхэн үзэгч жолооч та бүхэндээ хүргэдэг техникийн зөвлөгөө болонгоо үзэгч та бүхэндээ хүргэх болно. Ингээд энэ удаагийн зөвлөмжөөс бүгд хамтдаа ямар техникийн мэдлэгийг авах вэ гэдгийг бүгд хамтдаа скормын дараа хүлээвч үзье.